Монгол орны 21 аймаг 365 сум Улаанбаатар хотын 9 дүүргийн жижиг дунд үйлдвэрлэгч баялаг бүтээгчдийг бодлогоор дэмжин ажиллаж ирсэн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн ээлж туралдаан өнөөдөр боллоо. Импортыг орлох эх орны бүтээгдэхүүн үйлдвэрлэгч эдийн засаг улс орны хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа баялаг бүтээгчдийг 2018 онд холбооны зүгээс хэрхэн дэмжин ажиллахаа энэхүү хурлаар хэрэгжилж байгаа юм. Түүнчлэн энэ онд баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос орон нутгийн баялаг бүтээгчдийн зах зээлийг өргөжүүлэх, үйлдвэрлэл явуулах орчныг сайжруулахад төлөвөө анхаарч ажиллахаа хэлж байна. Онгоцоор бол орон нутгад нэлээд ажилласан байгаа. Тэгээд цаашдаа бол орон нутгад ажиллах төлөвлөлтүүдийн тухай ярьж байна. Орон нутгийнхаа баялаг бүтээгчдийн эрхийг хамгаалах, түүнтэй одоо холбогдсон тулгунтсан асуудлууд шийдэлцэхтэй энэ төрлөөр бол холбоо бас энэ жил 18-ны төлөвлөлийн өндөр заалтыг болсон байж байгаа. Мөн Улаанбаатар хотын бас дүүргүүдтэй бол бид нараас хурц ажиллах тийм төлөвлөгөө тавьж байна. Тэгэхээр энэ удаагийн хурл бол нэлээд үр дүндээ тийм сайн одоо үр дүндээ хурл болж байна. Монгол орны өнцөг булан бүрт баялаг бүтээж байгаа үйлдвэрлэгчдэд татварын орчныг сайжруулах, нийгмийн даатгалын нэмэгдүүлсэн хувь хэмжээг бууруулах зэрэг бодлогын дэмжлэгүүд зайлшгүй хэрэгтэй байгаа. Баялаг бүтээгчдэд дэмжих холбооны зүгээс төр хувийн хэвшлиг холбох бодлогын саналуудыг гаргах ажлыг амжилттай хэрэгжүүлж ирсэн бөгөөд энэ онд ч мөн татвар даатгалын хувь хэмжээнд анхаарч ажиллахаа хэлж байна юм. Нийгмийн даатгалын хэмжээний тухай хувь хэм татвар нэмэгдсэн, хүн амын орлогын алтан татвар нэмэгдэнэ гэж ингэж ярьж байгаад болчихж байгаа хөө. Яг үнэндээ бол нийгмийн даатгалын шимтгэл одоо зөвхөн нэг юм үйлдвэрийн газруудад бол шууд 2% нэмэгдэж байгаа хөө. Ажилтнанд 1%, ажил болгогч 1%. Энэ нь бол яг үнэндээ шууд одоо ингэж нийт ингээд татвар төлж байгаа иргэдэд болсон маасар нэг хэмжээтэй нэмээ авчиж байгаа. Энэ бол ажил олгогчдоо ч тэр ажилтнандаа ч гэсэн маш хүндрэл тусаж байгаа. А тэр өндөр татвар төлөх хувь хүний орлогын алтан татвар бол магадгүй тоо хэмжээ хараад үзэх юм бол цөөн хэдэн ажилтнад л нөлөөлөх байсан бол яг одоо бидний ажил олгогч миний юугаар харж байгаа бол тэр хүн амын орлогын алтан татвар гэдэг ингэж нэг том малгай өмсгэж тэрийг ингэж шуугуулж явж байгаа л доогор нь чимээгүй нийгмийн даатгалыг нэмчиж байгаа хэрэг үү. 2018 онд улсын хэмжээнд 74,000 шинэ ажлын байр бий болно гэх тооцоолыг гаргаад байгаа бүгд жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт дийлэнх нь бий болно. За гэхдээ шинэ үйлдвэрлэгчдийг үлгэдэн авах тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрлэгчдийн аюулгүй байдлыг хангахад хэд хэдэн шинжилгээлүүд хэрэгтэй. Үүнийг холбооны зүгээс энэ онд мөн дэвшүүлэн ажиллахаа хэлж байна.